Асрах газрын хөгшчүүдээ босоорой. Өглөөний гимнастикны цаг болсон байна, босоорой. Түрүүлж боссонд нь хоол нэмэгдэлтэй өгнө шүү, хөгшчүүдээ. Оо, сайн байна. Сайхан амарсан хүүхэн. Сайхан амарлаа, сайхан амарв уу та? Сайхан, сайхан. Би энэ дэлгэр чуганцаас түрүүлээд босчихов уу? Тэглээ, та хамгийн түрүүнд орж ирлээ. Yes. Я. За, Ганзаа, би нэг юм яримаар байна. Я. Өө, аапан бэбэн царайчаад гараад ирлээ золигч. Энэ нэг тэрингээс түрүүлээ босчих гэсэн чи үсгэцэгтэйг ноцолцоор байлаа. Арай очлаа. Өө. Би нэг юм яримаар байна. Та хоёр олон жил нэг тогооноос хоол хуваалцаж идлээ. Яахаараа бие биенийгээ харахаараа хонь чон шиг болцдог улсууд вэ? Нүдэнд хүйтэн харагдаад байгаа юм чи одоо яах вэ? Гэхдээ энэтэй хэрэгтэйгээр цаг хурдан явдаг юм бол даа. За, ингээд битгий муудалцаад бай алив, бусд нь яач вэ? Энэ асрах газар ерөөсөө бид хоёроос илүү ингэж хэрэлддэг хүн алга. Аа, мөнхөө ёстой нэг байцаараа бүгд. Чи хаачих нь вэ? Мэдэхгүй. Я. Өө, хан мөрөгжөө зогсдог байж тийм чи. Хүн торомцоо авч чадахгүй явж байхад зогсооход яадаг юм бэ? Юун зогсох нь битгий хэл салхинд чи уначих гээд байгаа чи. Хоцроогүй байна. Харин гимнастикнаас хоцорчлоо гэж айлаа шүү дээ. За. За, гимнастик хийх үү? Тэгье дээ. За. За. Хөөе. За, би ястаа нэг сонин мэдээ сонслоо. За. За, ингээд өнгөж. За, уун. Ямар аан? Чи өөрөө аан уун гэдэг гэсэн юм шиг. Хүний ярих гэжсэн мартуулчих юм аа чи. За. Юун аан уун гараад ирэв. Өнгөн уу юм. За. За, гимнастик хийм нөхөө. Тэгье, гимнастик. За, саналаа хөөе. За, аан уун. Чи ямар юмны аан уун яриад байгаа юм аа чи? Чи аан. Хүн юм ярих гэж мартуулаад байгаа юм чи. За. За, хөгшчүүдээ. Өнөөдөр гимнастика сайн хийх юм бол би дараа нь маш сайхан мэдээ сонсгоно шүү. За юу. За, баярлалаа. За, анхаарлаа хандуулаад. Хандууллаа. Хөлдөө мөрний хэмжээтэй зай авч зогсоод. Мөргүү нь ямар хэмжээтэй зай авах вэ? Битгий 6 настай хүүхэн шиг байгаад байгаарай. Бэлдэх байдалд ороод. Энэ аягүй сонин бэлдэх байдал. Мөнхөө эхэлье. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 1, 2, 3, 4. Хийгээрэй, дагаад. За, наадах чинь болиулаа. Яачав? Эхнээс авахудаа сүүжнийх үе нь мултарчих шиг боллоо. Үгүй, энэ чинь заа юу? Би шохоочхоос хамгаалсан дасгал. Манай ус тэртээ тэргүй шохоожоод дууссан ээ. Болохгүй юу? Чи зүгээр наадахаа өгцгөө томруулах үүднээс өөрөө хийдэг юм уу яа? Үгүй. За, тэр яах вэ? Эрдэнэ гоо Жавхаа гуай хоёр яасан? Бас байдгүй юу? Алгал байна. Үгүй, энэ Эрдэнэ зан Жавхлан хоёр насны бүхсэнстэй нам дурлж байна. Нэг харахад энэ тэндхийн булан тогоо төрсөн тухайн нийлүүлсэн зогсож байгаа ямар учиртай юм? <laughs> За, яах вэ? Хосуу төрөөл үсттэй. За, сонсч заа юу? За. За, ингэсэн. Өнөө өглөө над руу утасдлаа. Хэн? За. За, би хэнийг ярих гээд байна шүү дээ. За юу. Ингэлээ. Ингэлээ, яасан маргааш. Үгүй, би яриадах юм л та. Аа, за. Маргааш. Маргааш дэлгээс үнэ гинүү. За, яриулаа, яриул. Би яриадах юм. Манай нийслэлийн тэргүүний асрах газраас нэг хүн ирээд гэртээ хүүхдүүдээ харуулахаар үрчилж авахаар болсон. Бид нараас уу? Аа. Би энийг ч хэлэх гээд байсан байхгүй чи. Юрууны хэлэхгүй яа. Нэг хүн хүрч ирж байгаа гэсэн. Би азны. За, дахиад нэг нь явах нь байна шүү. Баярлаж байна уу? Баярлалаа явах юм. За, баярлалаа. Би ирлээ гоо гоо хэлнэ. Юмнуудаа дистралаар нь шүү дээ. Тэгин тэг. Яа яа. Нөгөө Жавхлан. Дасгалаас хоцорч уу? Тэр яах вэ, чөлөөтэй юм гоё мэдээ сонсгоё. За. За, цаан чинь. Аа. Нэг хүн хүрч ирээд За. хүүхдээ харуулахаар Аа. бидний дундаас нэгийг үрчилж явахаар болсон гэж. Өө, аваад явцсан штэ, мэдээгүй юм уу? Хэн? Жавхай гуай. За, Эрдэнэ гуайд хэлээрэй заа юу. Маргааш нэг аюу сайн айл ирж авахаар болсон шүү за. Өө, чи бас мэдээгүй юм уу? Юу мэдээгүй юу гэж? Өглөө тэр хүн нь ирчлээ гэд Баяр магнай орж ирээд Эрдэнэ зааныг аваад явцсан штэ. Үгүй ээ, маргааш ирнэ. Баяр магнай дахиад хуурдсан байна. Эрдэнэ гуай дахиад хуурдагдсан байна. Эрдэнэ гуай балай юм бэ яасан? Аа, нөгөө хуурдагдсан баатар маань ирж. Яасан бэ? Аа? Баяр магнай туу дахиад л намайг хуурчлаа. Юу? Чи одоо итгэхгүй байж болдгоо юм уу? Бүтэн жил тойрон ингээд хуурдагчих юм. Баяр магнай орж ирээд. Эрдэнэ гуай таныг хүн авъя гэхээр хоосоо хоёр чамдаанаа барилга гарах юм. За, тэгээд төд уддгүй оршуулганд ирж байгаа юм шиг. За За дараа яах вэ? Яах вэ? За Эрдэнээгөө одоо тайвшир шүү. За юу маргааш яг нэг хүрнэ. Би тэр Баяр магныг сайн загнаад өгнө гайгүй. Тэгээрэй. Ёстой болгоод Ёстой нэг сайн загнаад гараа миний хөө мэдв. Захиа. Хэн? Ванчигсүрэн. За болж. Үгүй энэ явсан улсуудаас энэ Ванчигсүрэн л манюсыгаа мартахгүй нэ. Тийм ээ. За дуудах сайн байна уу? Сайн байна уу? Энийг хариулаа солиороо явчих. Асуугаад байгаа юм биш үү? Би чиг мэдэхгүй мэт ямар учиртай юм чи? Би уншиж байж За. та. Та бүхний бие сүү сайн уу? Сайн. Намын нискоч За. Би дуугүй байж дуу. Ялангуяа Мөнхөө сайн уу? Намайг хэлж бай. Аа. Та нарын дотроос арай өндөр настай шүү. Та бүхэн сайн харж хандж байгаарай. Хоол ундандаа цаддаггүй шүү. Хоолыг нэмж өгч байгаарай. Чи наад захиагаа харж ээж уншаач. Машаараа л яриад байх юм. Над хааштай бичиг мэдэх юм биш та дууд. За. Дарга дууд. За анхааралтай сонсоцгоо. За. Сайн байцгаана уу. Та бүхний бие тэнхээ сайн биз дээ. Би маш сайн байгаа. Намайг үрчилж авсан хүмүүс намайг аав аа гэж дууддаг. Хүүхдүүд нь намайг өвөө гэж дууддаг. Надад тусад нэг өрөө гаргаж өгсөн. Бүр шинэ тавилга авч өгсөн гэж бод доо. Одоо надад дутагдаж гачигдах юм юу ч алга. Харин ганцхан юмаар л дутагдаж байна. Тэр бол та нар минь юм шүү. Та нарыгаа маш их санаж байна. Хүндэтгэн ёсолсон Ванчигсүр. Годрон чи яг хүн огшиж явах чи яаж байгаа хөөг. Халуугаа хоол болчихлоо. Хоолны цаг болсон шүү хөгшчүүд ээ. Чи одоо яаж байгаа юм бэ чи? Өөрийнхөө ээж аав шиг хүмүүсээ чи тоглож идэг яаж байгаа юм чи? Яагаад чи хуурж байгаа юм чи а? Чи яаж байгаа юм чи а? Дахиад тэгээд үзээрэй заа юу а? Тэгэх юм бол чамайг хогч шүү мэдв үү? Загнасан шүү заа юу Эрдэнэ гуай. Загнаж ёстой гурилдаж байна даа. Тэгээд араас нь хараа зогсох юм. Чамайг яаж тоогоож дээ? Тэнгэрийн од газрын өвсийг тоохгүй шүү. Дугуй хоолой гударцгаа. Дарга. Дарга эхлэв. Алив хурлаач. Та өнөөдөр хамгийн сүүлд нь зогсох юм байгууллагатай очроорой. Би насаараа удирдах ажил хийсэн хүн би оочирлож үзээгүй. За тэгвэл бүгдээрээ хосоо онж дээ. За болъё. 1 2 3 4 Болооч дандаа мах тоолж байгаа болооч. Чуганцууд нь тавыг хийгээд бид нар 3 мах хийгээд За худлаа яриад байгаа. За нэмчээрэй. Та дандаа явах гэж ингэж цааш яв. Идэж болсон чи хаашаа байгаа шин мэддэг юм бэ чиний? Чи дуугүй бай муцаас. Цаас. Юундаа муухай байгаа юм? Чи хүнд үйлчилж байгаа бол нэг сайхан сэтгэл гаргаад үйлчилж чадж байгаа чи. Тэгээ сайхан сэтгэлтэй хүнээр үйлчлүүл заа юу. За хийчих хийчих. Араас нь ингэж битгий ингэж худлаа олон долоо юм ярьж байгаа чи. Та нар надад баярлах ёстой хүмүүс шүү. 7 8 жил та нарын хоолыг хийлээ. Тэгээ сайхан хооллоо. Наа аяг тавгаа угаацгаа шүү. Сайхан хоол хийсэн бол сайхан л хооллоо. Та над амаа жоохон бодож ярина шүү аа. Амрын дор хагархаа байна. Дугуй. Та нарыг нэг хүн үрчилж авахыг сонссон уу? Эмэгтэй хүн авахыг гэсэн шүү. Эмэгтэй гэнэ. За эмэгтэй хүн авах гэнэ дээ. Харин тэгж байна хөө. Хувцас хунараа аятайхан өмсөөд үс үсээ янзлаад хүний нүдэнд нэг аятайхан харагдахыг хичээгээрэй дээ. За тэгээд чи минь сайн сууж байгаарай. Надад санаа зовоод хэрэггүй. Хамгийн гол нь өөрийгөө сайн бодоорой. Ядраа. Харин тийм. Эрдэнэ заанаа. Чи би бас нэг эмэгтэй шуухантай минь зогсоод байгаа шүү дээ. Надад чинь бас гоо сайхны мэдрэмж гэж юм байдаг юм шиг. Өөрийнхөө ямар царайтайг мэддэг үү? Чамайг тоож авахгүй гогч нь. А би энийг хэмлээд бай. Ингээ ерөөсөө ингээ. Алив октод нааш өрөөд ир. Хөвгүүд нь цаанаа сууж бай. Одоо ингэн гаднаас нөгөө нэг хүн авах гээд ирэх хүн ороод ирнэ штэ. Ороод ирэнгүүт та хоёр их сул дорой баймаар байна. Юу юугүй маргааш нөгөө тэр өгөх гэж байгаа юм шиг мэдв. Алив их дорой царайтай болоод. Өсөө сайн салгал. Ухай. За тэгээ байж. За гаднаас хүн ороод ирлээ. Та энэ наад талын фон биш ээ чи цаашаа. Яахаараа намайг дандаа ингэж. Э чи толин царайгаа харж ааш. Хэц. Бурхан согтуудаа солгоогоороо сараацсан юм шиг. За ингэн одоо ингээд ингээд та хоёр ингэ байж мэдв. За гаднаас хүн ороод ирлээ. Ингээ болчихж байгаа байхгүй чи салгалаа чи. Энэ бас гордоод байна. За ороод ирлээ та хоёр ингээ сайхан маягаад байж үз. Чи жоохон талбар. За чи наашаа хараад энийг. Ухаа ингэ байж. За тэгэнгүүт та хоёрын нэгнээс сонгож аваад явах нь тодорхой тийм үү? Та сайн байцгаана уу? Ой асаргын хөгшчүүд үү? Тийм. За та нар дундаас нэгийг үрчилж авна. Манай асарч ирсэн баг. За. За юуны өмнө би өөрийгөө танилцуулъя. Намайг Дорж Гатуу гэдэг. Би таван алтны үйлдвэртэй, гурван хүүхэдтэй. Одоо хүүхдүүдэд харуулах тийм настай одоо тийм асрагч хүн авах гэсэн. За. Та нарт одоо бэлдсэн юм хүн байдаг гэсэн. Байлгүй яг уу. За би гурван хүүхэдтэй, манай хамгийн бага хүүхдүүд одоо тийм сонгодог урлаг сонирхдог. За. Тийм сонгодог урлагийн чиглэлээр бэлдсэн юм байна уу та нар? Байлгүй яг миний нөхөр байлгүй яг байж байгаарай. А за хараа тий. Аль байр эхэлцгээе. Дарга. Сонгодог урлаг гэж биш үү? За одоо эхэллээ. 3 2. Нуурын эргээр нэгэн хүн зугаалж явлаа. Тэр хүн баяртай наргагүй мишээгээ далавчаан дэвж явлаа. Нуурын эрэгт бас нэг хүн хүрэлцэн ирлээ. Би нисмээгүй байна чи. Хоёр хүн бие биенээ олж харлаа. Хайр сэтгэлийн харцаар бие биенийгээ харлаа. Хайчих гээд байгаа юм бэ хийш юу? Хоёр өөдөө тэмүүлж зүрх нь хайрын галаар дүрэлзэн шатаж байлаа. Хоёул тэврэлдэн авлаа. Тэгээд үнсэлдлээ. Яач вэ? Жоохон тэврээд үнсээд байна. Тэгээ яах юм? Дэгийг хүн болгов. Ийм хүн гэж байх уу? За болов байвал. За яасан бэ? Уучлаарай миний хүү хонгоо андуурчих. Одоо хонгийн заяа гомдохоор хон баялаа гэсэн. Нуурын эгээр нэгэн хүн зугаалж явлаа. Тэр хүн баяртай наргагүй мишээгээ далавчаан дэвж байлаа. Нуурын эрэгт бас нэг хүн хүрэлцэн ирлээ. Хоёр хүн бие биенээ олж харлаа. Хайр сэтгэлийн харцаар харлаа. Өөдөөдөө тэмүүллээ. Яах гээд байгаа хоёр тэр юм бэ гэж. За баярлалаа, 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 баярлалаа. Үнэхээр гайхалтай байна. Баярлалаа. Ёстой хөөрхөн бүр инээд хүрчихлээ. Ёстой сайхан юм байна. За би тэгэхээр гурван хүүхэдтэй гэсэн одоо манай дундах хүн маань болохоор тийм рок попын чиглэлийн юм сонирхдаг. Тийм бэлдсэн юм байна уу? Байлгүй яг миний хүү. Аа хараа тий. Замд байж. Орчин үеийн урлаг гэж. Сувдан шигтгэх. Эхэлв. 3 И. Сувдан шигтгэн дундаас мэлти. Ба Ихсэн саран тэнгэрийг чимлээ. Сургийн газраас дурсан суугаа миний хайрын оёо чиний царай туяна. Яач вай чи? Өөдөөдөөс хараад байна. Тэгээ яах юм? Байраа солихгүй юу? За байраа солиод. За баярлалаа, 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 баярлалаа. Үнэхээр гайхалтай. Баярлалаа. Би одоо ажил ихтэй яарч байгаа учраас одоо хэн нэг чинь сонгоод шууд одоо явъя. Болдогсон бол тавуулан гэж ламмаар байна. Тэгээд дөрвөөс нь уучлалгүйсэн. Энэ хүүхэд би хэн тоглолоо? Дарга. Өөрөө юу. За би энэ хүнийг авъя. Өөрөө чи авъя би. Тэгмээр тэгмээр хүн гэж авмаар байна. За энэ гурдлаа. За намайг авчлаа да. Харин тэглээ. За би яа сайн бодоорой та. Энэ хурдлаа чи. За би өдөр болгон чамтай харилцаатай байна холбоотой. За. Энэ хурдлаа чи юу? За би 2 3 хоногоос эргэж ирнэ. Захиа занаа бичээрэй. За баяр яваарай. Баяртай. Энэ хурдлаа. Манай очичоод буцчихлаа. Яадаг мөн сүүжний хонхорхоо байж. Чи овтор нонхолтууд явчихдаг шүү. Тийшээ суу. За суу дарга, дарга суу. Цагайхвай мутууч. Цагайхвай. Би залуу зандан байсан бол би чамтай махан гараараа гүцэх байсан. Бэг бэг. Наа зүрх чинь. Яасан гинэ? Сувдан шигтгэн бэрэ бэ. Ямар хуун гэнэ? Дэлгэр гуай хуун юм уу? Дэлгэр чугасла. Үхсэн хэрээ шиг. Хөгшчүүдээ амарцгаагаарай. За, өдрийн унтлага боллоо. Алив би барь. Ёстой нэг барьцгүй тонгоруулна гэдэг нь боллоо. Гайгүй ч чамаагүй. Гурван горхоотой шүднийхээ дөрөв дэхтээ авч зууч. Яасан. Өвөө чамд сайхан мэдээ сонсгоё. За, юу юм бэ, зүгээр хэлээч. Миний хоолыг нэмэх үү? Юу яриад байгаа юм бэ, зүгээр хэлээч. Гэрэл цэцгийн талаар мэдээ байна. Ямар? Энэ гэрэл цэцэг чамд зүгээргүй шүү. За, юу вэ? Юу гэж? Надаас 3 өдөр гуйж бай. Энэ баяр магнай сэтгэлээ илчлэх боломж олгодог гэж байж. Уулзуулаад гэж гуйгаад байна. Үнэн үү? Үнэн байлгүй яах вэ? Хоолыг минь нэмнэ биз. Тэгэлгүй яах вэ? За, чи хайртай юм байгаа зү. Хайртай. Ир хүн ийм боломжийг алдаж болдоггүй. Ах нь энд байлгаж. За, яагаад ч яагаад хүрээд ир. Та хоёр өлсөж зүгээр над руу ингээд хараад гэрэмжижээ за юу? За, Би хоол чинь нэмнэ. Хэн ч хэлж болохгүй шүү. За, баярлалаа. Ээ, тэмнэ тэгээ болох юм уу та одоо би яа за яа. За, хурдал хурдал. Байг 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 яах гээд. Тэнийхээ барьчих чи яах гээд байгаа юм. За, нэг юмыг сайн анхаарна шүү. За. Энэ нуруугаа тэгш суугаарай. Ээдээ 20 минут л тэсэн юм дээ. За за. За. Нөгөө хайртай гэдгээ хэлээд хий. За, хайртай. Чи жоохон охин шиг. Хайртай. Чи. За, ээдээ нуруугаа. Амжилт. За за. За, чи хамаг сэтгэлийн нэг уудлаа тань. За, тэг. Ээдээ програм нөөчгүй. За. Надад ч юм супер боллоо яа. Яа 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 тэгээ. Оройн мэнд. Чи мөнгө гол хэлүүлсэн байсан. Хайр сэтгэлийн тухай мухайгаа юу яа гээд. Аа. Би одоо хүлээж байгаарай хайрт минь. Хурдлаарай. Ятаа супер болж яа. Юу эндээ унтдığım билүү дээ. Тэгдээ. Хайрт минь. Би чамд өөрийнхөө дуртай аяыг сонсгоё. Аа. Аа за. Кипела коза на соли, на сирена, попона песта. Festa, che bella cosa na jurnata sole. Хаанаас гараад ирэв? Яадгийг би өөрөө бодож олсон юм. Хөөе, заавал чамд найрагдах ёстой юу? Йоо, ямар хөөрхөн юм бэ? Өө хөөрхөн. Ийм болох ёсгүй юм Аа. Энэ сонгодог урлагийг самарсан ган зэрэг төгс. Зүгээр харин ч хөгжилтэй байна штэ. Дахиад түр юм байна уу? Баяга. Үцээ. Sit down. За. Бурхан Будда гэдэг бүжгийн чуулбараа төллөөе. За. Дэлгэрээ. Хашгир. Үзүүлэг. Чи. Яа. Чи бурхан Будда явж байхад ямар өмнө Иесус гараад ирэв хоёр. Яадгийг би өөрөө бодож олсон юм. Хөө Иесус ч гэсэн бурхан аминь. Яа. Яа. Чи самруул харин ёстой голгүй самард юм байна. Ямар хөөрхөн. Ингэх ёсгүй миний хөө. За. Хоёр тийшээ дэлгэхдээ дундаас нь найман гартай найдаг бурхан гарч ирэх ёстой байсан байхгүй юу? Зүгээр. Юу Иесус вэ чи? За. Ямар ч гэсэн өөрт чинь нэг таалагдсан байна гэж бодож байна. Таалагдгүй яах вэ? Аха. За, ингээд манай хөгшчүүд бол хүүхдүүдийг чинь уйдаахгүй сайн харж хандах болно. Та тэгээд одоо яг хэнийг нь сонгож авъя гэж бодож байна? Шууд хэлчих юм уу? Хэл. За. За, ингээд шийдвэрлэх мөч ирж байна хөгшчүүд ээ. Та нар бүгдээрээ сайн байсан. Тэгэхдээ нэг хүнийг авна гэдгийг мэдж байгаа те. Аа, тэгээд ямар ч байсан баяр хүргэе. За, баярлалаа хүмүүн ээ. Ийм юм гэж бас байдаг юм нэ. За, их баярлалаа. Дэлгэргуй, та биш ээ, та биш. Эрдэнэ гуай. Таныг сонгож байна. Таны хүлээсэн мөч ирлээ. Баяр хүргэе танд. Хурдацаар байгаад итгэхээ больчихсон. Аа. Би таныг сонгож авч байна. Одоо хоёулаа хамтдаа явъя. Айц байц гин алдахгүй ш. Чи наад малгайгаа нэг ав даа. Аа? Авчих малгайгаа авчих. Яа! Яаж на та? Жинхэнэ юм байна. За. Энэ хүний бичиг баримтыг танд би бүрдүүлж өгье за юу. Тэг. Ямар гайхалтай хөгшчүүд. Дахиад л намайг сонгочлоо доо. Харин тэглээ. Бүтэн 2 жил хүлээж ингээд явдаг юм байж тээ. За, тэгэхээр шөнө орой гарахдаа дулаахан хувцаслаж байгаарай да. За. Daarав нэмгэн гач daarав. Алгалаа. Өглөө яг 9 цагт даралтынхаа имийг унш. 9 цагт. За, болохгүй би чам руу өглөө мессеж бичье. За, тэгээрэй. Тэгээ шөнө битгий мессеж бичээд унтаж амарч бай. Өглөө бичиж байгаарай да. Ойлголоо. За. За. Тэгээд бие бодож байгаарай да. Тэгэлгүй дээ. Хамгийн гол чи өөрийгөө л сайн бодох хэрэгтэй шүү. За. За. За, барьцаа минь амжилт хүсье. Цагаа занаа бичээрэй дээ. Тэгэлгүй дээ. За, дарга. За, болдгоо бор юм минь битгий сахилгагүйтээд хэрэг төвөг тариад байгаарай да. За. Сайн яваарай дарга. За, баяртай. За, баяртай. Очооч. Үгүй хөө нөгөө али буруу харж байгаа чи. Нэг үнэрлүүлье да. Яваад ирлээ дөө. Тэглээ. 2 жил хүлээсэн юм даа. Хүлээд хүртээ. Нэг л өдөр яваад өгдөг юм байна даа. Та чинь энэ мөчийг бүхэл бүтэн 2 жил хүсэж мөрөөдөж байсан биш билүү? Энэ миний мөрөөдөл биш байжээ. Та нартайгаа хамт байх чинь миний мөрөөдөл байсан. За нэг сайхан сүүтэй цай чанаж ууцгаая. Хүзэр тоглолцоох уу? Али би барь. Би нэг сайхан хайж ирээ. Бидэнтэй зүг байгаарай. TV. 1921. Наашир. Надаа нуган үр хайрла. Хайртай. Чи зөвхөн минийх. Наашир. Хайртай. Би чамайг хүсэж байна. Хайрт минь. Одоо намайг хүсээлээ. Йоо ёо. Гү ямар муухай романтик золиг байж ёо. Гү чугцын миний юуг өвөртлөөд удлаа шүү. Яла яла гинэ. Би чамд хайртай. Надад ирээч. Нуган үр хайрлаа. Юу ч билүү өмдөвдөө ёо ёо. Ёо ёо ёо. Нөгөө мөх хүйсний минь өөчөд бэкстрит болж болгоо ичтэй. Эдэн дурлал. Ёо ёстой илэг гатах юм. Ёстой сайхан боллоо даа миний. Юу юу. Энэ өрөөгөр л чиний дүүрэн эд материал. Хайрт минь. Арай нөгөө газараа уулзсан ш. Одоо тэгээд орон дотор ороод хөгжмийн аянд хооллоод байж тээ. Экстрээд бойзээ. Аа. Очроор идэхгүй амрагтаа эхлээд өгөө. Амраг нь очъё. Хайрт хонгор минь ээ. Арай нөгөө задардаг өмддөг. Тэр чинь настай улсууд хэрэгтэй юм биш үү? Их амархан тайлж илээ шүү. Нуган үр харилаа. Та хоёрын насны зөрүүш нэг байхгүй дээ. Одоо яана яана. Би нуган үр гаргаж өгье. За яслаа. Хоол идэхгүйгээр сэтгэл задчихлаа. Ястай, ястай. За алив. Өө, ёо, ёо. Анхаарлаа хандуулаад чагнаж маргааш нөгөө ирж үрчилж авах хүн маань одоо хүрээд ирэх гэж байна. За юу. Их сайн айл байгаа шүү. Нөгөө үзүүлэх үзүүлбэрүүдээ сайхан дараалалтай будлахгүй үзүүлээрэй за. Өрөөгөө янзал. За. Одоо янзалж. За тэгэхээр дараалал нь юу гэлээ? Дараалал эхлээд яруу найраг. За. Дараад нь та орок. Гэхдээ даргын урд талд би дуулах ёстой биш үү? Болохгүй. Тэс дараалалаа дуулахгүй цаашаа замбар алдаад байна. За. Тэгээд дараад нь дэлгэр чуганд дуугаа дуулаад. За тэрний дараагаар чи нөгөө юу юу? Дуурийнхаа дууг дуулна. За тэрний дараагаар тэгээд бүжгээ хийгээл дуусна шүү дээ. За бүгдээрээ гар гараасаа барьцгаа. За. За нөхдөө. Бидний хэнийг ч авч явж магадгүй. Бидний дотроос хэн ч явж магадгүй. Гэхдээ бид нар явах хүнийхээ төлөө бүх сэтгэл зүрхээ дайчилж өөрт байгаа бүх нөөц бололцоогоо шавхан ажиллах хэрэгтэй. За ингээд нэг нь нийтийн төлөө, нийт нь нэгийнхээ төлөө. За. Чи яах гээд байгаа юм бэ араас буцаад байх юм? Би нэг газар ажилдаа явж штэ. За удахгүй нэг газар сонголт хийчихээд очлоо. За юу. Удахгүй. Ямар ядаргаатай хараагүй. Хий. Сайн байцгаана уу? Говцамсаа. Би бол одоо танай ямар сонин улсууд та хүрээд ирэв үү? За ерөөсөө таны хийх ажил бол энэ дээврээс тусаа л гоожоод байгаа юм заа юу. Тэрийг л янзлах хэрэгтэй. Биш. Ах нь нэг юм асуугаад За.. Энд байсан улсууд ямар сонин улсууд вэ? Яасан? Орж ирсэн чинь их сонин хараад байгаа юм. Би одоо хувцастайгаа орж ирсэн байдaltaй би те. Өө та одоо над руу уцаж байгаад ирэхгүй дээ. Одоо нэг хүмүүс ирж үрчилж авна гээд горьдоочлоо шүү дээ. Аа. Чимээгүй байж. И. Хөгшчүүд ээ нөгөө нэг үрчилж авах хүн маань арай ирээгүй байна. А энэ хүн бол зүгээр л нэг засварчин байгаа юм заа юу. Хоёул орж гэрээгээ хийгээтгэе. За. Ямар сонин баригдашгүй өшөө авччих босоо дээ. Энэ одоо ямар сонин босс царайтай засварч юм бэ? Шал дэмий баахан хувцас өмсүүлчихлээ. За яах вэ? Энтэйгээ байж. Ой ой. За баяртай. Би тэгээ маргааш нөгөөдрөөс яваад ирье. За баяртай шүү. Ээж. Элэнцгийн чи ээж аав зогсож байгаа чи. Уучлаарай. За та бүхэн цантаа болсон бол уучлаарай баяртай. Ёо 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 уучлаарай ахаа юу вэ? Таг сохор юм байж тээ. Баяртай юм уу? Сайн байцгаана уу? Гэрэл цэцэг байгаа болов? Нөгөө хүн ч юм болоо явжлаа шүү. Ямар хөөрхөн юм бэ та нар чинь. Оо ашгүй та хүрээд ирэв үү? За тэглээ. Бид бүгдээрээ зөвхөн таныг хүлээж байлаа. За. За энэ бол манай асрахын хөгшчүүд. Энэ нөгөө нэг үрчилж авах хүн маань. Манай асрах зөндөө хөгшчүүд байгаа. Гэхдээ хамгийн тэргүүний тасгийн хөгшчүүд нь. Өөрсдийн гэсэн тусгай үзүүлбэртэй тэрнийг нь үзээ та хэн нэгийг сонгож аваарай. За юу. Амжилт хүсье хөгшчүүд ээ. Ийшээ сууч. За. Манайхаас санал гомдол ерөөсөө гарч байгаагүй л те. Ааха. Юуны өмнө манай байгууллагыг сонгож ирсэн эрхэм хүндэт авгай таны энэ өдрийн мэндийг түшүүлье. Тэргүүний 6 дугаар тасгийн хамт олноос танд бэлдсэн өчүүхэн концертоо толиулъя. За. Болгоон соёрхоно уу? Болгоё. Sit down please. За. Яруу найргийн мөчөөр хамтдаа аялъя. Төрийн соёрхолт ардын уран зохиолч Павугийн Лхагвасүрэнгийн Хуримын зар шүлгэнд клип хийснээ толиулъя. Гүүний сүүл хөл дундуур арвуулсан намрын өдөр. Хэл хар нүдэн чинийхээ хуримын зарыг олонний салхинаас сонслоо. Хурим болох гэнэ. Устай гавчгийг чинь тэгнэлзэж явсан худгийн асгарт дуулгалаа. Хурим болно гэнэ. Уулзаж учирч явсан намхан толгодон хэллээ. Хурим болно гэнэ. Хуримын дээр чинь очилоо. Унаг тамгалах найтай давхацсан чиний хурим. Уул доргиосон нэжгэр болж байна. Эх хуримнаас сэтгэл салган гарлаа. Найрын гэрээс хайрлаж явсан хөөрхөн хорголжин хаданд цав суутал тас тас хохирно. Уг нь би эднийд агсан тавья гэж бодож ирсэн. Ухаан ардынхаа дунд хүлээтэй байгаад чадсангүй. За баяр хүргэе. За танд ямар санагдав? Таалагдalгүй яах вэ таалагдж байна. Таалагдж байна уу? Таалагдж байна. Би найруулсан шүү дээ. Аа за. Дахиад өөр юм байна уу? Аюулгүй яах вэ? Үзье та. Рок попын ертөнцөөр хамтдаа аялцгаая. За. Камертон хамтлагийн дуучин ахлагч Болдын дуулсан Нүдчин хайрыг үүлэн дууг Эрдэнэзан дуулж явахлан шанзаднаа. За. Даргын урд би байх ёстой. Биш дараа нь болоо баяж. Эдгээр хөгшчүүд маань хэнээр ч заалгуулахгүй өөрсдөө л хийдэг. Өөрсдөө явах голцуул би хийгээд байна. За ойлгосон. Хүмүүс намайг тоодгүй юм тэгээд. Өөрөө наашаас хараад байгаа. Бэлэн. Даргаа би шүү дээ. За баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. Ямар хөөрхөн юм бэ эд нар чинь. Уучлаарай өнөөхөө дундуур нь жоохон замбраагүй самраа орчлоо. Аа. Камертоны дууг самарсан дэлгэрч явган тэр байв. Зүгээр харин ч таалагдчих байна штэ. Дахиад өөр үзүүлэх үзүүлбэр байна уу? Байлгүй яах вэ? Үзье. Sit down please. Аа за. Дэлхийд алдартай гурван чанар биш үү? За тий. Тэрний чинь О Соле Мио гэдэг дууг бид гурав дуулна. Аа за.